Тэгэхээр айгүй актер гэсэн чинь ээж шиг нь хар үстэй, миний хүү шиг хар үстэй гэсэн чинь өө ээж би хар үстэй биш шүү дээ. Би бор үстэй шүү дээ гэж авдаг юм. Миний юу? Миний юу? Энэ аймар гоё, би энийг тэгэх хэрэгтэй. Монголчууд энийг хийдэг болцсон биз. Тэгж сонсогдсон нэрээ. Хатуу тоглоомын хатуу дэвжээн дээр минь ямар уран бүтээлч хүрэлцэн ирснийг хамтдаа сонирхон угтан авцгаая. Бүгдээрээ дуучид юм биш үү? За энэ гоё тэмцээн болох нь сонирхолтой тэмцээн болох гэдэг. 3 3-аар нэг баг болгож үзэх гэж байгаа юм шиг. Танай багийн нэр? Царцаанууд. Царцаанд багийн ахлагч? Зөөргөө. <laughs> Танай багийн нэр? Арчигчид. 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 Аригчид гэж харав. Аригчид гэсэн юм. Би одоо царцаа багийг дэмжихгүй. Би арчигчдыг дэмжлээ. Арчигчдад ялж мэдэх юм шиг байна. Би царцааг дэмжинэ. Би царцааг Би дэмжинэ. царцааг дэмжинэ. Хоёул шар өнгөтэй багийг дэмжье за юу. Манай баг бол царцаанууд өрсөлдөгч багууд юу юм бэ? <laughs> Юу юм бэ л гэж штэ одоо харъя. Энэ хэсэг талд зодолдох нэ юу юугүй. Аюу тий тий. Энэ хийн сая зарцаанууд гэдэг нь. Зоригт. Хэсэг талаагийн бест хам уу? За дуучин Зоригт гараандаа бол маш амжилттай гарч байна. Энэ чинь бас хэцүү. Ер нь л давхад хэцүү л зүйлүүд байдаг штэ. Очиж ингэж тоглож үзэхээс. Өө элэг өөрөө доргоо. Энэ мөргöd байгаа юмнууд нь зөөлөн байгаа л одоо юм. Зөөлхөн. Хийч юмнууд байгаа байхгүй. Тэгээ монголчууд газар дээр л унна сте. Гадаадынхан бол шууд усанд хөөстэй, шавартай усанд унж байгаа юм байна. Килч наац. Монголчууд усанд унаж шилж чадахгүй штэ. Шууд л одоо өөрсдийнхээ мэдрэмжээр хамгийн анхны гүйлтүүдийг хийж байгаа юм байна. За Зоригт бол бөмбөлгүүд дээр бол ерөөс суртсан явж байна. Энэ хажуу талаас юм зогхгүй мó? Зогхгүй байхгүй юу? Монгол одоохондоо тэгж хөгжиж Тэгээ дараа нь гоё болно шүү дээ. Ядраачих юм те бүр. Харин ч турах юм биш үү? Яа энэ аймар хэцүү юм шиг байгаа маа. Тий. Бас мэдээж давуу тал бол нэлээ их байх нь тодорхой юм. За хавцал хэсгээр бол нүд мүд бол нэлээ Ээжээ гэсэн. Авахалчтаа нь л хожих юм байна те. Йоо. Ингэж байгаа газар унавал дахиад эхнээсээ юм шиг шүү дээ. Манай баг ялна. Танай баг ээ. Ялна. Манай баг ялна гэж. Танай баг яландаа танай баг хожигдсон. За хамгийн сүүлийн тав дахь хэсэг энэ бол мэдээж Заавал эднэрийн дээгүүр нь явах хэрэгтэй юм уу? Гэл дээгүүр нь гүйчүүл яа. Сэргэлэн гарч яг шүү дээ. Энэ чинь гიშгэнгүүд ингээ хажуу жишээ ингэж шээ. За баазраа дарна шүү. Цаг хэдэн минут? За 2 минут 41 секунд. Үүх бас мундаг амжилттай гүйл. Арчигчид багийн ахлагч Энэрэл гүйхэд бэлэн болсон байна. За ер нь рекорд нь минут 5 шүү дээ. Чиний хувьд хэр гүйнэ гэж бодож байна? Минут. Минутанд тийм Яаж авчих юм бэ ийм их юм? Энэ ямар дуу дуулдаг юм яах вэ? Рэпер гэж. Харин Позитивын дуучин шүү дээ. Маш тийм хөдөлгөөнтэй юм байна. Ер нь бол гүйлтээр хичээлдэг цэцэрлэг төрөлнгээр ер нь боломж л байвал бас Уул нь өндөр юм чинь. Тэр юм өмд дээгүүр явах нь те. Ингээд өндөр юм. Хөшөлдөөл яваад байгаа шүү. Бид нар бол нэвтрүүлгийн дүрэм ёсоор нэг гүйлгэж үзүүлэх байгаа. За. Яг манайх шиг унсан. Яаж байгаа юм бэ манай хүн тий? Энэ одоо Зориг нь мохчлоо л даа. Үсэрч үсэрч яаж тэгэж сэтгэдэг. Өө энэ одоо Дэ. За, Энэрэлийн баг буюу арчигчид багийн ахлагч байгаа. За ингээд ялч 1 минут. Гэрийнхэн орон дээгүүр гүйж байгаа юм шиг. За. Өө. Зүгээр тав шалааж шүү дээ. Энэ унах юм. Яасан босоо байх дуртай юм бэ ядаж тий. Нөгөөх нь бол мөлөө. Тэр ингэсээр бол гараад ирсэн шүү дээ. За. Өө тэр унлаа унлаа унлаа. Хэсэг рүү болвол Хөлнийгөө нь уул нь бас бондгор юм шиг. Тэгээ бондгор юм гიშ. Саяны тэр хин шиг Зориг шиг элтээх явдлаа байхгүй юу? тэргээр эндээс гарч гүйгээд тэр талаас орж ирнэ гэсэн үг ойлгомжтой тийм ээ. За. Улам хүндэрчин дээ. Өө яана саяных дээр гуруулаа явах юм биш. Манай шар ялнаа тодорхой. Нэлээд чухал байгаа. За. Эхний гараан дээр бол дуучин Ишигдалаагийн хувьд бол нэлээд хүчээ гаргасан учраас яалчгүй эцэцэн байгаа. Баганы хоёр талаас хоёр гар нэг. Оо, ямар тэнэг юм бэ? Хишиг далайгаа бол нь хоёр эрэгтэй ингэж өргөж гаргах хэрэгтэй шүү дээ. Багийн ажиллагаа нэлээд чухал учраас энд нэг нэгээ хаяхгүй байх хэрэгтэй. Хэр эвсэг вэ, хэр нийцч вэ? Багийн ажиллагаа хамгийн чухал байгаа. За, хишиг далайгийн хувьд бол За, яваач ээ инээгээд. Яваач гэдэг нөгөө. Минут болохоо байлаа. Хэцүү тэр цаана зоригтыг харж. Цаа цааш. За, энэ тэр маань уралдаж байгаа гэдгээ мэдчихэл байгаа юм да. За. Энэ бүтэхгүй. Үгүй энэ бүр гай болох юм байна хишиг. Харин тийм худлаа маялаад байгаа мааш. Хөөрхий. Та нар хожигдсон доо. Нэвтрүүлгийг эхлэхэд за намайг харж үзүүлээд өгнө гэж ам бардам байсан боловч яалт ч бас нэг эцсэн байна. Энэ хүүхэн л жоохон хойш татаад шүү дээ. Чирлцсэн. Ээж, минутгүй мүү энэ? Минуттай. Хамгийн богинохон минутанд явсан нь хожино. Ойлоо манай хожоосоо зал дээр сууж заа юу. За юу. Мэдөө. Йой. Хоёрдугаар үеийн хамгийн бас хэцүү хэсэг бол бөмбөлөг хэсгийг нөгөө талаас нь явхад бол нэлээд хэцүү. Нөгөө талаас нь явахдаа нэгдүгээр үе дээр бол бас Аа, одоо тэгээд яг гоор нөгөөдөхөө татаач. Хэсэг төвөгтэй гулгаж ирсэн тийм ээ. Тийм, гулган тэгээд зөөлөх хүү ингээд бөмбөлзөөд гэж гэхээр алтраад. За, эдний багийн нэр бол их сонин нэртэй царцаанууд гэж байгаа. За, нэрнээсээ Албаар халтирдаг болгоод байгаа юм биш үү тий? Яач ээ. Зоригт нь нээрээ хурдан юм байна. Дээшээ цэцгөө. Нэгэн амжилтыг эс олно. За, эхлээд ямарсан нэг нэгээ дэмнээд өглөө амжилтгүй болсон. Цаг бол явсаар л байгаа. Энд ямар нэгэн бас хувийн өөр өөрсдийн аргаа хэрэглээд байсан. Болж иж яах юм. Бас амархан юм байна. Аа, яг зөв. Миний охин чинь ингээд дэш гарчдаг те тоглоом дээр. Энийг очиж тоглож үзэх үү агаараа. Энэ чинь турах юм биш. Чи чадах уу? Тэр чи чадахгүй улаанаад магадгүй. Өөрөө одоо араасаа хүчтэй хүүгээ гараад ирсэн. За, гурвуулаа зэрэг хамгийн гол нь орчихсон. Хамгийн гол нь Iceland-ийн зайрмгаа ачаагаа авч. Йоо, яаж гарч ирж байна? Баатарлаг үйл хийж байгаа юм. Өхөр сүртэй гарч. За, онооны хувьд гэх юм бол 6 минут 40 секундэд ирсэн байна. Тэгээд торгуул байхгүй. Торгуул ерөөсөө байхгүй. Багийн ажил үнэхээр сайн байлаа. За, ингээд хипхопчдаас буюу рэпперүүдээс бүрдсэн арчигчид багийнхан Ер нь бол хоёр эрэгтэй нь эмэгтэйгээ ингэж авч явсан дээр юм байна Тийм юм байна. Рэпперүүд ийм мундаг. Вау, манай хүүхэн бол мундаг юм байна өө. Гişэд далаагаас илүү юм байна. Биш ээ, галтуулын оргил хэсгээр бол гарч байна. Оо, за жаалз юм шүү. Хөөе, намин чи бүр солиор бол Энэ хүүхэн чи бүр амар шүү хүүхэн байна. Ийм л ах хэрэгтэй. Хармагчаа. Одоо нөгөө хоёр нь чадахгүй өөрсдөө. Гараа өргөөд бууж. За, манай хүний муу дурлагсад гээд байгаа. Миний хувьд бол энд бол Оо, тэр хараа сэргэлэн. Зайрмгаа доороо тавьж байгаа гарчлаасан. Тэр байгаас халтирахгүй. Ус цацсан юм бэ? Түрүүн цацсан юм уу? Тэгээ хөлөнд халтираа унаад байгаа юм бэ? Тийм бэ. Энэ ямар аймар явдаг. Манай хүүхэн бол мундаг юм байна өө. Би анх эхлэхэд хэлээ. Энэ мундаг явах юм байна гэсэн. Явж шít. Урд нь гарцсан явж шít ганцаараа. Тухайн зураг авч байгаа өдөр ч гэсэн бас тийм сайхан дулаахан сайхан өдөр ч бас байгаа жоохон. Яах гэж энэндээ одоо энийг өгсөн юм те. Багийн ахлагч нэртэй. Тэр хойно яваа банд л татахгүй бол эднэр чи орчих юм шүү. Гурвуулаа нилээн норсоо. Энд бол багийн ажиллагаа нэлээн чухал. Хамгийн түрүүлээд Энэ буруудаа. Хөлөн доорно. Буруудаа. Одоо энэ нөгөө хоёрдоо татж дийлэхгүй шүү дээ. Яа, энэ баг гарч юм байна. Энэ чинь энийг багийн ахлагчаар авъя. Тэгэхүү. Нэг нэгээ гарах хэрэгтэй. Тэр нь бол бусдыгаа татаж цагаа дуусгах ёстой байгаа. За. Бид нар айгу хурдан явчлаа. Тэд нөгөө хэдэг бодвол Үгүй хишгийн далай маягладсан байхгүй. Шидлаа чи маяглаа. Бага бол энэ эмэгтэй хамаагүй түрүүнд явж шít. Харин хоёр бол орж ирж байна. За. За, баазраа дараарай. За, багийн нийт оноо бол 3 минут 32 секунд. 3 минут. 3 Харин айгүй удаан явсан байхгүй юу? Хүү хоёр дахин нөгөө хэд чинь 6 минут. Вау! Танах 6 байсан нэ. Та бид нар. Энэ талын гурав бас чөргөр гурав байна л да тий. Хүүхэн намхан мамхан. Энэ талынхан жоохон. Арчигчид багийнхан шагналын 500 мянган төгрөгийн эзэд болж байна. Баяр хүргэе. Хөөх 500 мянга гэж. Хөөрхөн л нэвтрүүлэг юм байна. За 500 мянган төгрөгийн төлөө бол гяс гясгүйгээл тий. Юу юм бэ? Хамаагүй тэсгэл хэрэгтэй юм. Шагнал өндөр шагналт юм байна тий.